Мөнгөний бодлого хилчилт олгодуулаад 3 асуулт байна. Нэгдүгээр асуулт нь ээлж тус чуулганаар улсын хурал зээлийн хүү бууруулах стратеги бичгээр баталсан. Тэгээ энэ 21 оны мөнгөний одоо бодлого маань энэ зээлийн хүү бууруулах стратеги бичгээрмттэй гад хэр одоос уйлдж байгаа юм бэ? Яг тэр улсын хурлын тогтоолоор хавсралтаар одоо батлах гэж байгаа мөнгөний бодлогын чинь чиглэл дотор энэ стратеги бичгээрмттэй холбоотой зээлийн хүү бууруулахтай холбоотой тийм асуудал бол тусаагүй байгаа маа. Тэгэхээр одоо энэ бичиг үнд хэр одоо тусаж байгаа юм. Ер нь тухайлбал цаашлуул бид 21 онд зээлийн хүү яг тэр зээлийн хүү бууруулах стратегийн бичигээр батлагдах төвшин үеэхээс хэдэн хувиар хэдэн пунктээр одоо буугаад 21 оны жилийн сэтгэл арилжааны банкнаас олгож байгаа зээлийн дундуур хүү одоо хэдд одоо хөрсөн байна гэж Монгол банк одоо тооцож байна гэсэн юм асуулт. Хоёр дахь асуудал нь Монгол банкны гол одоо хуулийн хүлээс үүрэг бол төргийн ханшийг л одоо чангатах асуудал шүү дээ. Монгол төгрөгийн. Тэгэхээр их жилд бол одоо бид Монгол төгрөгийн одоо энэ ханши одоо бас хэдэн хувиар яаж одоо чангарна гэж байгаа юм тооцож гэнүү. Төргийн ханши одоо чангарахтай холбоотойгоор ямар одоо арга хэмжээ авахар төлөвлөж байна уу? Хууль эрх зүйн орчингд боловсруулах ямар одоо бас ажлууд авна гэж бол үзэж байна уу? Энэ арга хэмжээний үр дүн төгрөгийн ханши одоо яаж одоо чангарах вэ? Түүнийг дагаад иргэдийн орлого яаж одоо өснө гэж, худалдаа авах чадвар яаж одоо нэмэгдэнэ гэж манай Монгол банк тооцож одоо байна вэ гэсэн. Ийм нэг хоёр дахь асуудал байна. Тэгээд гурав дахь асуудал нь энэ жил энэ ер нь нийт орны хэмжээгээр бас зуншлаг нэлээ ороосон тоологдуулаад хэд хэдэн одоо аймагуудад энэ өвлжилт хаврчлал нэлээ одоо хүндрэхийн төлөвтэй бол байна. Өдөөгийн малчид иргэдтэй уулзахт бол өвл хаврыг бол цаг одоо хатуу өвл хавар болох нь мал нэлээ одоос борлуулах одоо шаардлагатай бол байна гэдэг юм асуудал хэрэгжиж байгаа юм. Засгийн газарч гэсэн бид энэ одоо саналаа тавьж байгаа махныхаа экспортын квот модыг нэмэгдүүлээч. А ер нь болдгоо цаашдаа энэ бахны экспортын квотгоо одоо болох ийм одоо асуудлууд боломж байна үгээ. Тэгээ энэ их махны экспортыг одоо нэмэгдүүлэхтэй холбоотойгоор Монгол банкнаас хөрөнгийн санхүүгийн одоо дэмжлэг одоо үзүүлэх ийм одоо боломж одоо байна уу юу? Хэрэв эдийн засгийн банк орноос ажлын хэсэг одоо байгуулад одоо явуулах энэ дээр бас энэ ажлын хэсэгт нь ажиллаж ийм тодорхой санал гараад экс махны экспортыг нэмэгдүүлэхтэй холбоотойгоор мөн мөнгөний бодлогот тодорхой бас зорилтгүй заалт одоо бас оруулах замаар энэ махны экспортыг нэмэгдүүлэх ийм одоо бас арга хэмжээ авах боломж одоо байна. Өдөөгийн иргэд бол үндсэндээ энэ өв цаг одоо хатуур хүндрэхтэй холбоотойгоор махны экспортыг нэмэгдүүлж өгөөч гэдэг ийм асуудал маш их хаасаг ярьж байна л да. Тэгэхээр энэ одоо чиглэлээр Монгол банкны удирдлага ямар бодолтой байна уу? Мөнгөний бодлого дээр их хурлаас гарах тогтоол шийдвэрт ийм одоо чиглэлийн заалтууд оруулаад хэрэгжүүлэх махны экспортыг нэмэгдүүлэх ийм одоо бас одоо боломж одоо байх нь энэ талаар бас лавсрыг хэлчих юм бас байр суурь сонсхийх юм бодолтой бол байна. За 83 Монгол банкны хэлчих зэрэг гүшин асуултан дээр үлээ. Тийм төрийн мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэлийн одоо энэ улсын хурлын тогтоолын тэр 2-3, 2-4, 2-7 бол яг зээлийн хүү бууруулах стратегитэйг нийцүүлээд нэг ингээ энэ мөнгөний бодлого ингээ нийцүүлэхээр ингэж оруулсан заалтууд байна. Тэгэхээр ингээд нийцтэй явах байхаа гэж найж байгаа. Аа яг стратеги хэлцүүлэх үед бол зээлийн хүүний дунд чинь 16.6 байсан. За өнөөдөр бол 15.8 байна. Тэгэхээр бол ерөнхийдөө бол энэ баг нэг орчим хувиар ингээ буучаад байна. Тэгэхээр 20% дээр бол энэ 1% руу ингээ оруулаад буулах боломжтой. А 21 онд бол биднес бас 1% гэж ер нь өөрсдөө төсөөлж байгаа. Тэгэхээр тийм бас боломж нь байгаа. Ялангуяа тэр зээлийн хүү бууруулах тэр их усрын хүү бууруулах нь хамгийн том хэсэг. Тэгэхээр их усрын хүү бууруулах тал дээр бас нэлээд анхаарал ажиллаж байгаа. За Монгол банк сая бас нэлээд хэдэн шийдвэрүүд гаргасан. Ялангуяа тэр арилжааны банкнуудаас тавиад байгаа арилжааны банкын зардал болоод байгаа тэр салбар нээхэд авдаг зохицуулалтын үйлчлэгээний хөлс хэдэнс энэ бүгдийг тэгэлжчихсэн байгаа. За мөн банк хорондын төлбөр тооцоо явдаг бас хүүш шинтглийг бас бууруулсан байгаа тодорхой хэмжээ. Тэгэхээр бол нэг нь банкн дээр ирж байгаа зардлууд нь буурч учраас энэ хэмжээгээр бол одоо хүү цаашаа буугаад явах боломжтой гэж харж байгаа. За төгрөгийн худалдаа авах чадрын хувьд бол одоо яг худалдаа авах чадвар гэдэг маань өөрөө өнөөдөр инфляциар хэмжигддэг. Инфляци маань өөрөө 325 ийм бараа бүтээгдэхүүн ажил үйлчлэгийг сакс болгож хийвэр тэдгэрийн хөдөлгөөнөөр явдаг. Тэгэхээр бол инфляцийн түвшин 2.1% сая 8 сард гарсан. За эргэжил бол яг эдийн засаг сэргэн гэдгээр инфляци бол бас өсөх магадлалтай гэдгээр харж байгаа. Гэхдээ Монгол банкны хувьд бол 6% бол хэтрүүлэхгүй гэдэг дундаж нөхцөлийг тавьсан.
За илүү 2% дээш доошо ингээд бас коридор тавьж байгаа нь өөр аль тухаар 4% руу байвал сайн. За бүр эдийн засаг үнэхээр их сайн тэлээд инфляц өөрөө нөгөө эрэлтийн шинжтэй, нийлүүлэлт юм биш эрэлтийн шинжтэйгээр өсөх юм бол бас 6-аас цааш нь илүү гарахгүй байхаар юм зөрөлт ярьж байгаа. За ханшны хувьд бол сая би хэлсэн 4.4% сулрсан. За өнгөрсөн онд бол 5% сулрсан. Энэ онд ингээд 4.4% сулрсан гэхээр бол ерөнхийдөө инфляцаасаа илүү гарч ханши сулрахгүй байгаа нь өөрөө төгөргөөрөө доктортой байх юм нэг баталгаа болж байгаа хаа гэж харж байгаа. За түрүүн би бас дөржсэн тэр энэ 4-р үйлрэл рүү Монгол банк тэ экспортын чиглэл сайжруулах нэгжид хөнгөлтийн хөсөргөд 340 тэрбум төгрөг тавьсан байгаа. Энэ дотор бол махны бас экспортод гардаг үйлдвэрүүд бол хамрагдах байх гэж бодож байна. За одоо Ганибалын амар төв шиг шүү.